Модоо засчлаа, одоо чимэглэндээ. Ёлко засаа дуусчлаа. Ийм ёлко болсон байна. Тимоко. Мокогийн ёлко хэлэн басан байна. Энийг манай хүүхдүүд 2-3 жил өмнө ч юм уу ийм тэрнгэр ийм тоглоомод хийжсэн тэрийг нэлгэсэн байгаа. Энэ сүм бай. Энийг цэцэрлэх тахтаа манай хүү хийжсэн тоглоом бай. Энэ баргацаа энэ төр бас л сургууль монгол дээр хийжсэн тоглоом бай. Энийг бас манай хүүхдүүд хийжсэн. Энэ миний хийсэн тоглоом юм ээ. Дотроо гэрэлтэй. Нэрийг би хийчихсэн. Энэ бөмбөлгүүдийг. Ханий дүрстэй. Энэ нохо хийчихсэн байна манай хөтөд. За ялка цасаад бэлэн боллоо. Мака. Ялка нь ямар юм мөгө? Уа, мака нь ааши. Кавай мака нь ааши. Өнөөдөр цаазаан гэрээхэндээ Крисмисийн бэлэг бэлдсэн байгаа. Хамгийн түрүүнд Мокодо юу авснаа харуулъя. Сантагийн бэлэг биш, Зоозагийн бэлэг байна. Мокогийн бэлэг. Моко. Юу ий наадах чинь гэж байгаа юм уу? Мока. За задлаад өгье. Ийм хөөрхөн тоглоом авсан. Уу мака энэ юу вэ? На мака тоглоорой. Одоо дэлгүүр орохоор зэрэг бүр хөөрхөн юмнууд хөөрхөн харагдаад юу ч хийсэн бүр тэсэхгүй аммар санагдаад байдаг болсон шүү дээ. Тоглоомороо тоглоораа. Энэ юу юм бэ гэж бүр гайхаад юу гин мэдэхгүй байх шиг. Нараа ингэж юм сажигндаг. Аутер мөнгө.
Учрыг нь болохгүй энэ юу юм бэ гэсэн царай гаргачихсан шүү дээ. Энэ юу юм бэ гэсэн царай гаргаад байгаа юм. Нэг ингээд шажигндаг ингээд хазаа тоглох байхгүй юу? Ат. Ака. Ялсга нурах нь яах нь манай мөгө. Мөгө. Sen Mokka bye bye gire. Bye bye. Bye bye. Bye bye гэрэ. Тоглоомныхоо учрыг олохгүй. Хэсэг хугацааны дараа учиргүй зулгаагаал тонгочлол тоглож эхэлэн дээ.